За эхний дөрөв хүн ирчихсэн байна. Манайхан ирээрэй. За өнөөдөр 2026 5 оны 12 сарын 27 өдрийн 3 дахь тоглолт болох гэж байна. Даардас хөлзрийн 3 дахь тоглолт болсон. Нийтдээ 8 баг хөлзрийн баг байгаа. Тойргоор тоглоно өнөөдөр бүгдээрээ. Нэг баг 7 удаа тоглоно гэсэн үг бай. За багуу тоглолт ихчихсэн. Эхний тоглолт холбоо юу Queen's Техник хоёр тоглоод Техникийн баг шувтарлаа. Эхний хожлоо авлаа. Queen's-ний баг эхний хожлоо авлаа. За одоо дараачийн Queen's-ний баг Хувцсны багтай тоглож байна. За энэ багууд яаралтай ирмээр биш юм ахын. Тойроор тоглох учраас эртгэн тармаар байна бас. Арай арай эртхэн. Тэр юм зааж явахлаар муухдаг. Тэгэхээр Ажил хийж явах Уртлын мондороос нь. Аа за болж штэ. Даяглуулж байгаа ч жаа. Юуслээ. Тэгээд наа чи тавтаад маас байгаа хгүй. Маас гэж. Энд ерөөсөө За тоглолт үргэлжилж байна. Холбооны 2 дугаар баг техникийн багтай тоглож байна. За тоглолтын дүнд та бүхэндээ танилцуулъя. За тоглолт нээснээс хойш, эхэлснээс хойш Хүнсний баг хувцсны багтай тоглоод хүнсний баг хоцсон байна. За техникийн баг хувцсны багтай тоглоод техникийн баг хоцсон байна. За тэгээд одоо ингээд холбооны хоёр техникийн багтай тоглож байна. Энэ холбоо нэг хаан техниктэй тоглож байгаа юм уу? Холбоо техник. За за. Маас вэ? Арай биш. Аа ч магадгүй. Гайтал нэг болсон юм уу? Оо манай нэг өчиг. Манай нэг өчиг. Манай Аа эхнийх нь юм уу? идэс. За боссын хоёр дугаар баг квизний багтай тоглож байгаа юм тий? За. За холбооны нэгдүгээр баг боссын хоёр дугаар багтай тоглож байна. Хоёр хүн ороод байна. Өнгөж ш. Та хатнаар зарчих. Аав шүү дээ. Хоёр тос нь одоо бариулж болно. Ардгийнхаа ингээд аваад. За сүүлийн тоглолт явагдаж байна. Боссын хоёр техникийн багтай тоглож байна. За ингээд бас тоглолтын Хоёр хуур тоглолт танилцуулъя. байна. Тий, тэг гурав дахь За холбоо. За Боссын хоёр техникийн баг тоглоод техникийн баг хожлоо. За ингээ өнөөдрийн ээлж тоглолт дууслаа. Тэгээд нийт ахын төлчтэй баярлалаа. Дөнгөө та хүн нэгтгэхэд тавья. За тэгээд тавья.